Намайг гэрэлт гэдэг. Төрийн байгууллагад шинэ хэлцээний дараа ажилд орч буй нэгтэй. Та бүхний харж байгаачлан энэ байгууллага ажлын байрны дотоод журам, дүн дотор ажлын байрны бэлгийн дарамт сэдвэр тогтсон журмын хан дагуу сургалт орох гинэ. Эхэл илгэмсэх хамдол юм гэж сургалт эхлэв. Байгууллагын хуульч бүсгүйг бүж маагна. Тэрээр дотоод журмаа танилцуулсны дараа ажлын байрны бэлгийн дарамт гэдэгт юуг багтаан ойлгох вэ? Хариулах хүн байна уу гэж асуув. Нэг залуу гараа өргөн босоод бэлгийн дарамт гэж бусдын хүсээгүй байхад нь бэлгийн сэдлээ үг хэлээр, биеэр буюу өөр хэлбэрээр илэрхийлсэн. Эсвэл хурцл үйлдэхээс аргагүй байдалд оруулахыг хэлнэ гэхэд нь уулж толгой тохив. Өөр үргэлжлүүлэх хүн байна уу гэхэд хижээл насны эмэгтэй. Бэлгийн сэдлийн улмаас ажил албан тушаал, эд материал, сэтгэл санааны болон бусад байдлаар хохирох үр давхар бүхий төвчшгүй орчин үүсгэх, айлган сүрдүүлэх, тулгын шаардахч бас багтан бидстэй хуульчаа гэж хариу асуув. Үйлч бүсгүй хариуд нь тэглгүй явах вэ? Та бүхний хэлсэн бүгд зөв. Энэ тохиолдолд эрүүгийн хэргийн шүүх зөрчлийн тухай хуулиар бол торгох 7-оос 30 хоног баривчлах шийдэл оногдуулдаг. Төрийн жинхэнэ албан хаагч байвал түүндээ сануулах, цалин 6 сар хүртэл хөрөнгө хөтөл хуваар бууруулах, халах сахилгын шийдгэлийн аль нэгийг ногдуулдаг юм да. Сургалтанд суусан шинээр ажил орсон хүмүүс өөр орондоо ингэхээр энэ нь тодорхой хариуцлах шийдгэлтэй ноцтой зөрчил байгаа үз? Ийм хатуу шийдвэрлэлтэй байх нь зөвөө зөв гэх зэргээр ярилцсан дэр. Мөн ажлын байрны бэлгийн дарамт зөвхөн ажлын байран дээр үйлдэгддэг биш, өөр хаанч үйлдэгдэх аюултай. Энэ бол хүний эрхийн ноцтой зөрчил. Залуухан дараага гэрэлд энэ бүхнийг сонссны эцэст сандлаасаа үндийж хичээн ажиллахаа илэрхийлээд Монгол Улсын хүний эрхийн үндэсний комисс хуулийнхаа дагуу ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой гомдлыг хүлээн авч шалгадаг гэж үншсэн юм байна. Аа бас хүний эрхийн үндэсний комисс гомдлыг шалгаад цагдаа эсвэл төрийн албаны зөвлөл мөн тухайн хүний дээд албан тушаалтан руу илгээж хариуцлага тооцуулдаг. Зөв үү хуульчаа гэхэд зааланд байсан хүмүүс түүн рүү харав. Хуульчийн хариуд нь та маш зөв ярьж байна. Баярлалаа хэмээн түүнд хариулв. Хуульчийн сургалтын төгсгөлд ажлын байрны бэлгийн дарамтын хохирогч нь эрэгтэй эмэгтэй хинч байж болно. Хэрвээ ийм зөрчил гарвал 7222 болон info@nhrcm.gov.mn гэсэн хаягнд мэйл бичиж санал гомдлоо гаргаж шийдвэрлүүлэх бүрэн боломжтой. Өнөөдрийн сургалт ингээд дууслаа. Амжилт хүсье. Гэрэлт дотроо бодов. Ажлын хамт олон бол хоёр дахь гэр. Тиймээс төрийн байгууллагууд яг манайх шиг хөдөлмөрийн дотоод журамдаа ажлын байран дахь бэлгийн дарамтаас өрчлөн сэргийлэх, гомдлыг барагдуулах, бэлгийн дарамтаас ангид орчин бүрдүүлэхэд чиглэсэн сургалт, давтан сургалтын хөтөлбөр боловсруулж, үр дүнг нээлттэй мэдээлэх хуулиа хэрэгжүүлээсэй. Энэ бол гендер цэвэрлсэн хүчирхийлэл, ялгуурлан гадуурхалт, хүний эрхийн зөрчлийг таслан зогсоох гол хөшүүр болондоо гэж ботонгоо шинэхэн ажлаа тав тухтай гэж эхлүүлв. Энэ бол хэлцээний дараа гэрэлтийн ажлын эхний өглөөний уулзалт байлаа. Гендерт суурилсан хүчирхийлэл, ялгуурлан гадуурхалт, хүний эрхийн зөрчлийг таслан зогсооё.